Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо нь 2015 онд үйлдвэрлэл эрхлэгчдийн хүсэлт нийгмийн шаардлагаар үүсгэн байгуулагдаж, өдгөө нийслэлийн 9 дүүрэг 21 аймагт салбар хороотой 100 мянган гаруй идэвхтэй гишүүд дэмжигчтэй мэргэжлийн холбоо юм. Монгол орон даяар баялаг бүтээгч хэмээн үндэсний үйлдвэрлэгчдийг алдаршуулж, төрд дуу хоолойгоо хамгийн чангаар, хамгийн хүчтэйгээр хүргэж өдгөө 10 жил тогтвортой үйл ажиллагаагаа явуулж байна. 2015 он. 2015 оны 6 дугаар сарын 27-ны өдөр төрийн ордонд анхдугаар их хурлаа хийж баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч, удирдах зөвлөл, бага хурлын гишүүдээ сонгов. Баялаг бүтээгчдийн бага хурал. Нийслэлийн 9 дүүрэг 21 аймагт салбар хороодоо байгуулах ажил зохион байгуулагдав. Баялаг бүтээгчдийн уулзалт зөвлөгөөнийг орон нутагт зохион байгуулав. Нийслэлийн 9 дүүрэгт бизнес форум зохион байгууллаа. 2016 он. Баялаг бүтээгчдийг дэмжин төсөл хөтөлбөр үргэлжлэв. Баялаг бүтээгчдийн уулзалт зөвлөгөөнийг орон нутагт зохион байгуулав. Нийслэлийн 9 дүүрэгт бизнес форум зохион байгууллаа. 2017 он. Бизнес аялал бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Турк улсад тус тус зохион байгуулж, үндэсний үйлдвэрлэгч баялаг бүтээгчдийг оролцуулав. Баялаг бүтээгчдийг дэмжин төсөл хөтөлбөр үргэлжлэв. 2017 онд Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблейгаас жил бүрийн 6 дугаар сарын 27-ны өдрийг дэлхийн жижиг дунд үйлдвэрийн өдөр болгон зарласан. Энэ өдөр нь Монголын баялаг бүтээгчдийг дэмжих холбоо 2016 оны 6 дугаар сарын 27-нд анхдугаар их хурлаа хийж байсан тэмдэглэлт өдөртөө давхцсан бэлэг тэмдэглэлтэй сайхан үйл болсон. Дэлхий даяар энэ өдрийг баялаг бүтээгчдээ дэмжиж эдийн засаг, нийгэм, инновац, ажлын байр бий болгох, ядуурлыг бууруулахад үзүүлж буй чухал үүргийг олон нийтэд таниулах зорилготой тэмдэглэн өнгөрүүлдэг билээ. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваабаяр Монгол улсын жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжих бодлогын хэрэгжилтийг судалсан сэдвээр бизнесийн ухааны доктор зэргийг амжилттай хамгааллаа. 2018 он. Төрөх хувийн хэвшлийн хаврын хэлэлцүүлэгт баялаг бүтээгчдийг дэмжих хуулийн төслийг өргөн барьлаа. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн форум 2018. Хариуцлага нэхэх ард түмний жагсаал цуглаан. Баялаг бүтээгчдийг дэмжих зохиц бодлого, экспортын арга замууд чуулга уулзалт болов. 2019 он. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн уулзалт хэлэлцүүлэг 2019. Тогтвортой хөгжлийг хангахад үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн оролцоо хэлэлцүүлгийг нийслэлийн 9 дүүрэгт зохион байгуулав. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн форум 2019. 2020 он. 2019 онд жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хууль батлагдаж, 2020 онд жижиг дунд үйлдвэрийн газар байгуулагдсанаар Монгол улсад жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг бодлогын түвшинд шинэ шатанд гаргах эрх зүйн үндэс бүрдсэн юм. 2021 он. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны дөрөвдүгээр бага хурал. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн форум 2021. ЖДҮ хөгжүүлэх сангаас хөнгөлөлттэй зээл олгох, сонгон шалгаруулах дэд хорооны бүрэлдэхүүнд оров. Баялаг бүтээгч өглөөний цай уулзалтыг зохион байгуулж, урилгаар Улсын хурлын дарга Заншатар, Улсын хурлын гишүүн Чимбүрэн, Улсын хурлын гишүүн Цогтгэрэл, Булган Туяа болон шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга асан Бат-Эрдэнэ нарыг оролцуулав. 2022 он. Мэргэжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуульд баялаг бүтээгч санал оруулав. Баялаг бүтээгч бизнес тур аялал. 2022 онд баялаг бүтээгчдийг дэмжих холбооны тэргүүн Даваа Баяр Монгол Улсын ерөнхийлөгчийн үйлдвэр үйлчилгээний бодлогын зөвлөхөөр томилогдлоо. 2023 он. Төрийн айлчлал болон бизнес аялалд баялаг бүтээгчдийн төлөөллийг оролцуулав. ЖДҮ хэрэглэгч эмэгтэйчүүд ба кластер сургалт. Хүнсний хангамж аюулгүй байдал ба жижиг дунд үйлдвэр эрхлэгчид хэлэлцүүлэг. Гайлын байгууллага болон хүнс хөдөө аж ахуйн салбарын баялаг бүтээгч үйлдвэрлэгчдийн санал солилцох уулзалт хэлэлцүүлэг. Үндэсний үйлдвэрлэлийг төрийн худалдан авах ажиллагаагаар дэмжих сургалт хэлэлцүүлэг. 2024 он. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо нь 2024 оны удирдах зөвлөлийн дөрөвдүгээр хурлаа хийлээ. 2025 он. 2022 онд их эзэн Чингис хааны мэндэлсний 860 жилийн огоор Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх дэлхийн өнөт өв түүх соёлын дурсгалт газар Орхины хөндийд шинэ Хархорум хотыг сэргээн байгуулах зарлиг гаргасан. Баялаг бүтээгчид их хаадын цэцэрлэгт хүрээлэнд Монгол улсын ерөнхийлөгчтэйгээ хамт мод тарьж Хархорум хотыг бүтээн байгуулах ажилд нийт 1500 га талбайд 1 сая гаруй шилмүүст мод, навчит мод, сөөг тарьж ургуулах түүхэн ажилд оролцлоо. 2022-оос 2025 онуудад Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарын 115 үйлдвэр аж ахуйн нэгждэр өөрийн биеэр ажиллаж улмаар хүнсний хувьсгал цагаан алт үндэсний хөдөлгөөнийг эхлүүлж энэ салбарт түүхэн шийдвэр гарган одоо хөнгөн үйлдвэрийн салбар кластераар хөгжиж байна. Энэ хугацаанд баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдах зөвлөлийн гишүүд 100 гаруй удаа хуралдаж баялаг бүтээгчдийнхээ төлөө шийдвэр гаргасан. Мөн холбооны хурлыг 2 удаа, бага хурлыг 8 удаа тус тус зохион байгуулжээ. Бид Монгол орноо хоёр бүтэн тойрч, 21 аймаг 300 гаруй сумдаар тархан үйлдвэрлэл эрхэлж буй 1000 гаруй бизнес эрхлэгч нартай биечлэн уулзаж нийт 54 мянган км зам туулж 1000 гаруй баялаг бүтээгчдийг сурталчлан таниулжээ. Бид өнгөрсөн 10 жилийн хугацаанд салбарын хууль журамд баялаг бүтээгчдийн санал оруулж төрийн бодлого шийдвэрт дуу хоолойгоо хүргэж ирсэн. Улмаар улсын хурал, засгийн газар, салбар яам, төрийн байгууллагуудын шийдвэр гаргах түвшний албан тушаалтнуудад санал хөрвүүлж төр хувийн хэвшлийн хооронд гүүр болох ажлаа тогтвортой хариуцлагатайгаар гүйцэтгэж байна. Өнөөдөр холбооны удирдах зөвлөлийн гишүүд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн хөнгөлөлттэй зээл олгох төсөл сонгон шалгаруулах хороо дэд хорооны гишүүн. Зээлийн батлан даалтын сангийн төсөл сонгон шалгаруулах хорооны гишүүн, хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газрын үнэлгээний хорооны гишүүн, зөвшөөрлийн зөвлөлийн гишүүнээр тус тус ажиллаж байна. Монголын баялаг бүтээгчдийг дэмжих холбоо 10 жилийн хугацаанд үндэсний хэмжээнд ажиллаж, жирийн малчдаас үндэсний үйлдвэрлэл хүртэлх бүх түвшинд хүрч ажиллахыг хичээж ирлээ. Олон улсын түвшинд ч байр сууриа бэхжүүллээ. Цаашид бид дараагийн 10 жилийн түүхээ Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний нэршлээр холбоо буюу олон улсын нэршлээр Small and Medium Sized Enterprises буюу SME болж нэрээ өөрчилж чинээлэг дундаж давхаргатай Монголын төлөө гэсэн ураан доор нэгдэн төр засагтайгаа хамтран түмэн олныхоо сайн сайхны төлөө, улс орныхоо хөгжлийн төлөө төр хувийн хэвшлийн түншлэлийг бодит ажил болгон ажиллах түүхэн цагт түүхэн үүрэг гүйцэтгэхээр баялаг бүтээгчид хамт олноороо шийдвэрээ гаргалаа. Уул уурхайн бус салбараа хөгжүүлж эдийн засгаа солонгоруулахын төлөө чинээлэг дундаж давхаргатай Монголын төлөө хамтдаа зүтгэцгээе.